Зочлохуйн үйлчилгээний менежментийн хөтөлбөр. Санхүү эдийн засгийн дээд сургууль нь 2013 оноос зочид буудал, рестораны менежментийн бакалаврын хос диплом олгох хөтөлбөрийг Кипр улсын Никосиа их сургуулийн сургалтын хөтөлбөрийн агуулга, арга зүй, удирдлага дор явуулж, Монгол улсын зочлохуйн үйлчилгээний салбарт манлайлагч байх шилдэг менежерүүдийг бэлтгэж эхэллээ. За, энэ хөтөлбөрийн онцлог бол нэгдүгээр курстээ 6 сарын танилцах болон үйлдвэрлэлийн дадлага хийдгээр онцлог. Өөрөөр хэлбэл, энэ салбарт маш их туршлага, дадлага, дадал, ур чадварыг одоо шаарддаг ийм салбар учраас энэ 6 сарын дадлага бол эзэмшдэг. За, ингээд нэгдүгээр курсээ төгсөхдөө ажиллах эрхийн сертификаттай төгснө. Энэ нь 2 3 4 дугаар курстээ цаашид ажиллахын зэрэгтээ сурлах боломжийг олгож байгаа. Тэгэхээр 4 жилийн одоо дараа бакалавраа менежментээр төгсөхдөө аль хэдийн 3 жилийн ажлын туршлагатай болсон байна гэсэн. Мөн хичээлийн агуулга, одоо сургалтын агуулга арга зүй бол Никосийн их сургуулиас одоо удирдагдаж явагддаг учраас англи хэл дээр одоо материал ашигладаг. Тийм учраас бас энэ салбарт хамгийн чухал одоо хэрэгтэй байдаг гадаад хэл буюу англи хэлний ур чадварыг одоо эзэмшиж төгснө гэсэн. Тус хөтөлбөр нь бакалаврын боловсролыг шаталсан сургалтын хэлбэрээр Монголд анх удаа явуулж байгаагаараа бусад их дээд сургуулиудаас онцлогтой юм. Хөдөлмөрийн зах зээл ажил олгогчийн шаардлагыг хангасан чадварлаг мэргэжилтэн бэлтгэхийн тулд сургалтын орчин, материаллаг баазыг олон улсын стандартад нийцүүлэн тоноглож сургалтаа явуулж байна. Төгсөгчид Европын холбооны улсуудад хүлээн зөвшөөрөгдсөн Киприйн Никосиа их сургуулийн болон санхүү эдийн засгийн дээд сургуулийн зочид буудал, рестораны менежментийн бакалаврын хос дипломтой төгснө. Хөтөлбөрөөр төгсөгч нь зочлохуйн үйлчилгээний болон бусад салбарт хөрвөх чадвартай мэргэжилтэн байна. Зочлохуйн үйлчилгээний менежментийн хөтөлбөрийг төгсөгчдийн ажлын байр. Зочид буудал, рестораны менежер, хоол ундааны үйлчилгээний менежер, зочид буудал, жуулчны баазын ерөнхий менежер, угтах үйлчилгээний менежер, захиалга хариуцсан менежер, хурал зөвлөгөөн хариуцсан менежер, салбарын хүний нөөцийн менежер, маркетинг, борлуулалт хариуцсан менежер, ивент менежер, хувийн бизнес эрхлэгч, олон нийттэй харилцах албаны менежер, зочлохуйн үйлчилгээний мэргэжлийн англи хэлний багш.